Сайн байцгаана уу? Би та бүхэндээ Atomy компани Absolute Select-ийн гоо сайхны бүтээгдэхүүний сайтыг хэрэглэсэн өөрийнхөө үр дүнгээс та бүхэндээ хуваалцах гэсэн юм аа. За би энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд 10 гаруй хонсон байгаа. За ингээд бүтээгдэхүүн танилцуулаад эхлэе. Нүрээ сайхан цэвэрлснийхаа дараа би маш сайхан цэвэрлсэн байгаа. Цэвэрлснийхаа дараа энэ тоникноос хамгийн түрүүнд төрхөн. За энэ тоник нь хүний хүчрэлтэй эсрэг үйлчилгээтэй ногоон цайны хандан дээр суулгаж хийгдсэн гэдгээр онцлогтой. Ер нь энэ бүтээгдэхүүн маань бүгдээрээ хүчрэлтэй эсрэг үйлчилгээтэй ногоон цайны хандан дээр суулгаж хийгдсэн байгаа. Та бүхэн ногоон цай зүгээр халуун ногоон цайг уух нь хүртэл би энд ямар сайн нөлөөтэй гэдгийг мэдчихэж байгаа хаа. За би шууд хүрхээд явчихъя. Маш гоё зөөлхөн үнэртэй. За тоникносоо түрхчихлээ. Маш сайхан чийгшүүлд зөөлрүүлдэг. Тэгсэн ирнэ зууралцсан тийм мэдрэмж байхгүй. Чийг маш сайн өгсөн мэдрэмж төржээ. Тав харж байгаа. За хоёрдугаарт нь энэ бүтээгдэхүүний хамгийн чухал бүтээгдэхүүн, энэ сет бүтээгдэхүүн хамгийн чухал бүтээгдэхүүн болох энэ ампул. Энэ ампул маань ямар үйлчлэгээтэй вэ гэхээр хүний нүүрний арьсны бүтэц гадна бүтэц гадна доторх давхраа гэсэн хоёр давхрын голд байдаг DAG гэдэг тэр зүйлд тэр DAG гэсэн тэр давхаргаас хамаарат хүний арьс сулрах уу, чангарах уу, уян хатан байх уу, хөшрөх үү гэсэн тэр зүйл зохицуулагдж байдаг юм байна л да. Тэгээд тэр DAG гэдэг нь өөрөө уургаар тэжээгдэж байдаг. Тэгэхээр бид бүхэн энэ тэр уург нь энэ ампулд орсон байгаа. Гэхдээ нэг том онцлог нь ургамлын гаралтай уургаар хийгдсэн гэдгээр онцлогтой. Та бүхэн уургийг мэдж байгаа амьтны гаралтай уург, ургамлын гаралтай уург гэсэн хоёр юм зэдэг бол амьтны гаралтай уург, ургамлын гаралтай уург гэсэн хоёр төрлийн уург байдаг бол ургамлын гаралтай уург нь амьтны гаралтай уургаас илүү хүний бие маш сайн шингэж өгдөг онцлогтой байгаа. Тэгэхээр энэ ампул маань Atomy бүтээгдэхүүний энэ ампул маань ургамлын гаралтай уургаар хийгдсэн гэдгээр маш онцлогтой байгаа. Тэгэхээр бид бүхэн арьсныхаа тэр өнгөс давхарганы доор байх DAG хэмээх уургаар тэжээгдэх ёстой. Тэр давхаргадаа энэ ампулаараа тэжээл өгж дотроос нь имчилж байна гэсэн үг. За би давхрын төрхөд үзүүлье. Төрхөд үзхийн төдийд ямар зөөлхөн химийн гаралгүй тийм мэдрэмж болохыг мэдрэх болно. Ингээд арьсны гадна давхаргын доор байрлах DAG хэмээх уян хатан байдлыг арьсны уян хатан чанарыг хадгалдаг тэр давхаргатай хэрэгтэй уургатай ампулыг түрхчихлээ. За 3 дугаарт энэ серум байгаа. Энэ серум нь энэ ампултай төстэй яг арьсны гүнд байрлах тэр давхаргад тэжээл өгүүлж идэг. Тийм онцлогтойгоо бид бүхэн арьсаа хөгшрүүлэхийн тулд гаднаас нь тэжээл өгөхөөс илүүтэйгээр дотроосоо тэжээл дотроосоо зэрэг тэжээл өгчээж арьсанд илүү үр дүн гаргадаг учраас за серумын төрхлээ. Энэ серум ампул хоёр маань хоёулаа
ногоон цэний хамтан дээр сүйрлэгдчихье гэсэн учраас 25-аас дээш насны 30-аас дээш насны ер нь арьсаа хөгшрөлтийг сэргийлэхийг хүсэж байгаа бүх хүмүүст зориулагдсан юм зэт байгаа. Өнөр нь маш гоё өнөртэй. За ингээд энэ хүртэл бүгдээрээ арьсны гүнд байрлах тэр давхаргуудад тижэл өгөх шат давхарганы бүтээгдэхүүнийг хэрэглэсэн бол одоо лошн. Энэ лошн болохоор арьсны гадна энэ ил харагдах байдал одоо энэ ил харагдах арьсны гадна давхаргад тижэл өгдөг ийм лошн байгаа. Бэний төрхий. Надад энэ Нитомагийн энэ сэдийг хэрэглээд хамгийн түрүүнд төрсэн сэтгэгдэл болвол ерөөсөө миний өмнө хэрэглэжсэн бүтээгдэхүүнүүдээс химийн гаралгүй маш зөөлхнөр арьсаа арчилж маш зөөлхөн химийн гаралгүй зүйлээр арьсаа арчилж байгаа бидний юм дэгдсэн маш хөнгөн өөр төрлийн бүтээгдэхүүнүүдийг ингэж олон давхаргаар нь давхарлахад зууралдаад тослон хитрхи ихжээ зууралдсан тийм мэдрэмж төрдөг бол энэ бүтээгдэхүүн ерөөс тийм мэдрэмж байхгүй. За ингээд лошноо төрчихсөн байгаа. Энэ лошны маань онцлог нь маань арьсны гадна талын одоо энэ бидний нүдэнд харагдах энэ гадна талын давхаргыг ерөөсөө тижээлээр хангаж цайруулж үрчлэнээс үржилгээтэй ийм лошн байгаа. За 5 дахь нь зохины тос. Та бүхэн зохины тос зохиныхоо арьсыг яагаад арчлах ёстойг мэддэг бах. Бусад хэсгийн арьснуудаас зохины арьс маань маш нэмгхэн тийм эмзэг байдаг учраас айгүй амархан хурдан үрчлээдэж хурдан өнгө алдаж уян хатан чанараа алддаг бол энэ зохины тос маань тэр зохийг цайруулах үрчлэн нээсрэг үйлчилгээтэй ийм зохины тос байгаа. Бид бүхэн өнөөдрийг хүртэл зохиносыг зохиндоо түрхдэг гэж яг ингэж тойруулж хэрэгэлдэг байсан бол бид та бүхэндээ өнөөдрийг сонирхолтой юмыг дуулгахад зохины тосыг зөвхөн зохиныхоо энэ тойрогтой биш нүрийнхаа ерөнхий бүх хэсэгт нь түрхчээж үрчлэрний сэргийлдэг гэдгийг би саяхан нэг хүний лекцнээс мэдэж авсан юм л да. Нүрийнхаа бүх хэсэгт маш нэмэгдэнээр түрхэж өгчөөд зохин тосыг хүртэл түрхэж өгчөөд үрчлэрний сэргийлж чаддаг юм байна. Тэр байтугай хүний нүүрний арьс унжилт нь хуухны эрүүл байдлаас хүртэл хамаардаг. Тийм болохоор бид бүхэн болж өгвөл бүр хуухнаасаа эхэлж арьсаа арчилснараа хөгшрөлт үрчлэрний сэргийлэх боломжтой байгаа. За энэ зохины тос маань бидний нүдний энэ эргэн тойрондох үрчлээг арилгаж хөгөрсөн харалсан тэр зүйл тижээлөгч сайжруулдаг ийм үйлчлэгтэй байгаа. За энэ сүүлийнх нь болохоор Itomi энэ сетний тижээлийн тос байгаа. Энэ тижээлийн тос маань би та бүхэндээ түрхэнгээ
үзье. Энэ тэжээлийн тос маань клиникийн судалгаагаар, клиникийн шинжилгээгээр хүний биед, хүний арьсанд ямар ч сөрөг нөлөөгүй гэж шинжилэгдэж баталгаажсан байгаа. За энэ тэжээлийн тосыг хамгийн сүүлд түрхдэг шалтгаан нь хамгийн ихнээс түрхэж эхэлсэн тоник, ампул, серум тэр бүх зүйлийг арьсанд шингээхийн тулд хамгийн гад хамгаалт гэсэн үгнийг хэлсэн доо. Энэ тэжээлийн тос маань ийм зөөлхөн, маш зөөлхөн үнэртэй түрхэхийн төдийд л одоо нөгөө арьсандаа эрүүл зүйл, хэм хоргүй зүйл түрхэж байгаа нэг тийм мэдрэмжийг өгөх болно. За ингээд тэжээлийн тосоо түрхчээд би ихэнх тохиолдолд нүрийн их буддаггүй, нарны цэс түрхээд гадуур гарчдаг. Би ингээл түрхчихэл нарны цэсээ түрхээд гадуур гардаг. Нарны тос мань өөрөө найрлах нь жоохон спирттэй найрлагатай тийм тос байдаг. Тийм найрлагатай байдаг учраас доор нь чийгсэл сайн өгдөг, тэжээ сайн өгдөг. Тийм гооцохны бүтээгдэхүүн хэрэглэхгүй болвол өдөржингөө нарны цэс түрхээд гадуур явхад таталддаг, хуурайшдаг, гаднаас нь мис цацхгүй бол таталддаг мэдрэмж төрдөг бол би энэ Hitomi компани энэ бүтээгдэхүүнүүдийг бүгдийн суураар нь хэрэглээд нарны цэсроо түрхээд өдөржингөө гадуур явхад өглөөнөөс хойш орой болтол гэртээ ирэхэд нэг ч мис цацмаар санагдахгүй. Тэр чийг нь тэр чигээрээ миний нүүрэнд ингээд цаанаасаа ингээд бүр чийг нь тэр чигээрээ хадгалагдаад байжсэн надад маш их таалагдсан. За тэгээд энэ бүтээгдэхүүний маань бас нэг том давуу тал нь Германы дерматест хэмээх шинжилгээгээр батлагдаж хүний биед ямар ч хор нөлөөгүй, харшил өгөхгүй тэгээд тэр шинжилгээгээр батлагдаж бас баталгаажлалт авсан юм байлээ. За эцэнд баярлалаа.